За, Дагнаг дээр явах гээд хувцаа бэлдээ. Нэг Дагнагийн зураг авалт руу явж ийн. Багад баса батцсан байна. Дагна маань яагаад ийм том цүнхтэй явж байгааг одоо харуулъя. За, тэ нойтсэл бийдэг. Жив. Зүрхэн тушаад, хүн тусаад, oh my god, тамшир, тамшир гэй. За, тэгээд, Дагна маань харин өнөөдөр аав ээжийн ажиллаар дайрсан учраас ядраад нам. Маргааш, Дагнаг дээр ээж охин хоёрын их үрсийн баяр зэрэглэн зураг авалтанд орох гэж байгаа. Би тэр өөрсдөө хувцас бэлдээд дээр зураг нь орох гэсэн байхгүй их үрсийн баяр зэрэглэн тийм зураг авалт. Төвшөө маань нүүр амаа шүтэн маань инстаа одоо тусчих. Тэгнэг унтуулчлаа. Маргааш зураг авалтаа уучраас тэгнэг дээр зургийн дааг өөртөө бэлдээд хуцаа бэлдэх гоё явна. За тэгээ өглөө уулзъя. Маргааш өглөө процессыг бас хуваалцъя бай. Дагнаг дээр явах гээд хувцас бэлдээ. Яг хоорондын төрөх хувцсны өмнөдөө ингэ гарах гээд яг аль нь альтантай зөвхөцөж яаж болохыг сайн мэдэхгүй байгаа учраас битэр бол юм Бэйжингийн готл өмсгэх юм элэ. Яаж хутлаа стом мэдтгэе. Гур яа тийм билээ. Ямар ч гэсэн яаж игээл нэг төрөх хувцас хоорондоо болгоод яг зургийн авалтын цаг болоход бэлэн байж хэвээр хэвээр. Дагнагийн цүнхийг бэлдээ. За, өгч сних нь гоёл нь энэ болохоор жихэн. За ингээд Дагнагийн цүнхэнд ийм юм уу дарнаа тий. За тэгээд нэг Дагнагийн зураг авалт руу явж гин тэгээд тий сайн байна уу? Багад баса батцсан байна. Тэгээд Дагна сая баачаад баса батцлаа. Тэн гачи өнөр үнэрсэн гэж байна. Дагна ингэр баатсан юм шиг. Ба тийм бай. Дагнагийн баас инүүр дүүрэн байна ара. Өдрийн минь зураг авалт маань азар яг манай ажлын доотлын давхарт зургийн студид дээр зураг авалт нь болж байгаа. За энэ хугацаанд болохоор Дагнагийн одоо ингээд цүнхэн дотор юу байгааг бас харуулмаар санагдлаа. Тэгээ нэг олон хүмүүс Дагнач ямар хэм чирж явдгийг л гээд асуудэг. Хоёрхан настай хөвгт чинь жоох юм шигнээсээ хэрэглээ гадуур явахлаа аягүйх байдаг. Дагна маань яагаад ийм том цүнхтэй явдгийг одоо харуулъя. За одоо ингээд Дагнагийн цүнхэн доторх бүх юм яа гаргацсан. Ерөөсөө Дагна маань ийм их юм авч явдаг. Энэ хэсэг нь болохоор Дагнагийн ингээд хүнс одоо идэж уух зүйлтэй хамааралтай зүйл. Энэ голын хэсэг нь болохоор Дагнагийн арчилгаатай хамааралтай зүйл. Энэ болохоор Дагнагийн хувтас буюу одоо гадар хэрэглээтэй хамааралтай зүйлсүүдийг
тавьчлаа. Энэ найруулдаг цайны нэ хүүхдийн сахаргүй. За тэгэхээр тэрнийг найруулахын тулд мэдээж халуун ус хэрэгтэй. Халуун усаа хүүт устай хойлохын тулд хүүт усаас аваа явьж байгаа. Нөгөө хүч нь заримдаа энэ аягандаа уудаг. Хоол идэх шаардлага гардаг. Энд хоол идэсэн байгаа. Энэ аяга халбаг хэрэг болно хоол идэхэд нь. Нэмэлтээр тараг нухаш энэ юмнуудын бас ингээ авч явахгүй бол заримдаа уйлдаг аа. Тэгээ энэ ингэрийнх нь ингэрвч нь энд байна. За энэ гол хэсэг болохоор арчилгааны зөвсөд нь баач хийх юм бол өгснийх нь угаагаад арчих, өгсний алч өрнө. Энэ болохоор ам ангаар амных нь алч өрнө. За энэ болохоор миний охины цөнгөнд нь байнга явж идэг маск нь. За тэгээ нойтсл бийдэг жих. За би бүр жихэнээр онцгойлон хэлмээр байгаа нь энэ жих бол үнэхээр сайн жих. Би одоо энийг бүр улаан цагаан, ил цагаан бүр рекламдий гэж бодож байна. Яад үг гэхэлэр дагнаман одоо хоёр хүртлээ маш олон янзын жих хэрглэж үтсэн. Хоёр нас хүртлээ гэдэг чинь яг живэх, найруулдаг сүү юуны хувьд бол маш их зардал гардаг. Хүмүүс ингэж асууад байт энэ дагнаа жихнээс гарснаа яаж гарсан бэ? Яг үндэ энэ талаар миний хувьд бол амар хамгийн эмзэг сэдвүүдийн нэг багхгүй. Яг тэгэхээр дагнаа 3 удаа жихнээс нь гарах гэж оролдлоо. Эхний 2 нь амжилтгүй болоод одоо 3-р нь амжилттай болж байгаа. Одоо хэдэн сартай байхад нь тосож сургасан байсан бол айгүй хурдан жихнээс гарах байсан юм билэ. Энэ Европ юмнуудын номнуудыг уншаад за хүүхд өөрөө ингэж гарчдаг юм байна гэдгээр нь дагаа явцсан чинь бас айгүй оройтож жихнээс гарч байгаа. За тэгээ энийг ярьж байгаа шалтгаан нь болохоор манай дагнаа маань өдөртөө болохоор бандажтайгаа жихгүй байдаг. Оройдо шүн унтахтай зайлшгүй жих хэрэгэлдэг. Тэгэхгүй бол шүн нойрон дундаа бицчих гад гэдэг. Заримдаа бас нөө урт цагаар машинтаа явхад эсвэл одоо ингээд нөө гадуур дагуулад явхад баах ч юм уу, өвшөөх ч юм уу тийм асуудал тохиол бас гарах гад гэдэг. Зарим хэвчүүд маш их шүүмжлэлтэй байгаа. Одоо л танаа хүчин жихнээс гараагүй мүү ч гэдэм үү. Одоо болт юм юм уу гэхэл ингээд аюух асуудаг. Миний анзаарсаг ээж нар амар их бие нэгэ шүүмжлэл хүүхд нь одоо л жихнээс гараагүй эсвэл хүүхд нь хэлд ороагүй, хөлд ороагүй гэл аюух ярддаг. Тэрнээс л амар сэтгэлээр ундаг юм шиг санагддаг. Жихэн дээр ч хэл надад аюу инзэг тусчсэн. Дээрээс нь одоо дагна одоо бол ойр зур ингээд өгнүүдэ хилдэг. Гэхдээ яг ингээд үржигэн талаас яраагүй хоёр настай тэмгүү заримдаа ингээд хүмүүс дагна хилд ороод доолт ярьж чадахгүй юм уу ч гэдэм үү. Тэмгүүд ингээд зүрхрөө зүрсэх гэл нөгөө хаур амар хэцүү байдаг байхгүй ингээд нөгөө зүрхэн тушаа гүн тусаад oh my god за тавшир тавшир ийм болตก шүү. За энэ талаараа дагнагийн маань нус сорогч арьс ашиглааныхын зөвсөд нь нэг ээжлийнхэн солионы хувцснууд хувцаа норгон юм асгана бас ингээ аимс аимс руугаа юм масгаа ичдэг учраас нэг аимс нь гутлаа тайлаа шийдчихдэг байхгүй юу. Сандал тавч гэн билэн бүснийхэн боолтууд нь энд байгаа. Энэ дагна маань ингээч нөгөө хөөх хөөхөн юм загруудаас сонгож үсээ байх туртай. Сонгоулахгүй зүгээр зүгч юм толгоноос аваа хайчтыг. Дөөрөөр нь сонгоулахлаар хөрхөн зүүчин энэ дагнатай баг 2 жил болж байгаа сам. Энэ самар дагна 2 жил үсээ яаж байгаа. За энэ ном болох үр төрснөөс ахуулаад өсвөр нас хүртэлх хүүхдийн бэлгийн байж болно. Ер нь хүүхдийн онцлогийн тухай энэ ном байгаа. Цөнхөнд ер нь нэг хүүхдийн албагтлын ном хүүхдийн цөнхөнд дотор явж явах зүгээр эдэг. Энд тэнд яг хүлээж ингээл хүүхд мөхд унтцсан тий тэр мөр үед ингээл тэр үед л уушиг зав гардаг яг үндэ. Энэ жихийг бол би бүр ээж нартаа санал болгомоор байна. Sweet Heart гэдэг энэ жих уутнаараа 22 мянга гэж зардаг. Тэр шигхийн таанд хуваахлаар шиг нь маш хямдхан болд юм билэ. Одоо дагна маань шейхэрээ ингээд жинтэй шин штэ. Тэгэхээр одоо энэ доторх нь ингээд хэрцэн энэ юу шээсийг маш сайн шингээж аав нь ерөөсөө гадагшлуулахгүй, халиулахгүй. Дагна өмнө нь болохоор янз бүрийн жих зүүжсэн. Адилхан сайн жих нэг зөндөө байгаа. Гэхдээ энэ жих сайрнээсээ үнэн хямд шингээлт нь сайн. А бидний хувьд болохоор Sweet Heart гэдэг пэйжээс нь шууд цахиал өргүүлээд тавчиж байгаа. А босд дэлгүүрүүдээр бол агаад эхэлсэн юм байлээ. Энэ үнийг манай найз зөвлөөд энэ Испан жих ороод ирсэн байна. Тэгэхээр би нөө анхдаа эргэлж авч ир яг хэр байх бол гэдээ эргэлзэж авч ийсэн. Америк бол Европын тэр нөгөө нэг стандартын шаардлагын хангаа сертификатыг авсан байлээ. Итгэл үнэмшил төрж байгаа байхгүй. Зүгээр best. За энэ жихэн дээр зөндөө ярьчлаа. За тэгэл энэ бүхнийг ингээл цөнхрөө хиймгд энэ цөнхч ингээл бандаачлаа бандаачдаг байхгүй. Одоо эдрийг буцаагаа тэгээд эвтэр доош зураг авалт руу орно. Хувцас муухан болохгүйгээд өөр хувцас гарцаа. Одоо нөгөө зураг авах хувцас өмснө. Түл юмнуудаа буцаага хэлээ. Энэ цөнхөнд үнээр энэ бүхэн багтдаг юм аа. Хүмүүс хөө яаж ингэж багтаад байгаа гэдэг байхгүй. Ингээл манай дагна. Одоо энэ маскаа ингээл зүгэл. За за. Тэгээд зураг авалт руу явъя. Энэ
чи барайгаа. Тэг унтраан. За за ингээд өнөөдөр юм логин нүрээд өндөрлөж байна. Одоо тэгээд тагнаа унтулчаад ээж нь нүр амаа цэвэрлээд угаа цэвэрлээд унтна.